Сайн бацхан өрхөн мөндөд үзэгчтэй Сая Санаа хөтөлбөрийн шин дугаар танд хүрч байна. Нийгмийн хөгжлөд дагаад хүний хэрэглээ өдрөөс өдөрт нэмэгдэж, за хэрэглэгчдийн бүтээгдэхүүн үйлчилгээнээс авахыг хүсдэг шаардлага өдрөөс өдөрт өндөрсөж байгаамаа. Хоол хүнсэндээ иргэд чанартай эрүүл мэнд тустай бүтээгдэхүүнийг илүүтэйгээр сонгох хандлагатай болсон бол заху хэрэглээндээ чанартай гоёмсог, тансаг бүтээгдэхүүний хэрэглээг чухалчилдаг болсон байна. Тиймээс нийгмийн хөгжлийг дагаж энэ чиглэлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл улам чадвар загварлаг, за чанарлаг болсоор байгаа. За импортыг орлох хэмжээ загвар хийц чанараараа өрсөлдөх чадвартай бүтээгдэхүүн бол арширын бүтээгдэхүүний салбарт олон байдаг. Өмнөх нэвтрүүлгээр танд дотоодын гутлын үйлдвэрлэлийн талаарх мэдээллийг хүргэсэн бол за өнөөдрийн онцлог сэдэв бол цүнх юм. Цүнхэн зөвхөн гоёл чимэглэлийн модны аксессуар хэрэглэлбрээр биш, за харин нүрийн бодаг хитвч зэрэг эд зүйлсээ агуулах, за эмэгтэй хүний салшгүй хэрэгцээний эд зүйлээс гадна за ажил хэрэгч эрчүүдийн үнэлэмжийг илтгэх нэрийн хуудас болсон хэрэглээнд зүй ёсоор тооцогдож байгаа маа. Монголд үйлдвэрлэж байгаа цүнх нэгэн хэвийн улиг болсон загвартай байдаг гэсэн ойлголт аль хэдийн ард тоцорсон байна. За дотоодын цүнх үйлдвэрлэгчид өнөөдөр тухайн жилийн тухайн улирлын загварын чиг хандлагыг тодорхойлсон, за шинэлэг загварын бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэж байна. Арширны салбарт бүтцийн өөрчлөлт эрчимтэй явагдаж байна. Салбарын үе дамжсан арширчид, инженер техникийн залуу ажилтнууд, арширны салбарт бизнесээ зориулах сонирхолтой бизнесмэнүүд, хувийн хэвшлийн үйлдвэрүүд байгуулагдаад ажиллаж байгаа нь энэ салбарт зах зээлийн журмын дагуу хөгжих боломжийг бүрдүүлсэн юм. Өнөөдрийн байдлаар Монгол улс жилд бэлтгэж байгаа 10.3 сая арширны түүх эдийн 26% буюу 267 сая ширхэг арсыг арширны боловсруулах салбарт боловсруулж, за 105,349,000 тетметр квадрат боловсруулсан савих нэхий хороом үйлдвэрлэж байна. За түүгээрээ 379,000 ширхэг гутал, 81,000 ширхэг нэхий дээл, 35,500 ширхэг савхин дээл цамц, за 470,000 ширхэг савхин бэлээ, 326,700 ширхэг арсан цүнх бэлэг дурсгал, за жижиг эдлэл үйлдвэрлэж нийтдээ 118.7 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүнийг, за 30% боловсруулах үйлдвэр, 80% бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх үйлдвэрүүд үйлдвэрлэж байна. Монголын аршир боловсруулах үйлдвэрийн, за арсны чанарын хувьд дотоодын арширын бүтээгдэхүүний үйлдвэрлэлт гологдож байгаа маа. Аршир боловсруулах үйлдвэрийн тоног төхөөрөмж хуучирч шинжилэл хийгдээгүй зэргээс Монголд сайн чанартай түүхийд гаргаж байгаа үйлдвэр өнөөдрийн байдлаар хомсгон байна. Дотоодын үйлдвэрлэлийн арсаар бүтээгдэхүүн хийхэд хэрэглэгчдийн санаа хүсэлт төдийлөн нийсдэггүй учраас за үйлдвэрлэгчдийн хувьд ихэвчлэн түүхээдээ Солонгос, Хятадоос импортлон авдаг байна. Монголын цэвэр ширээр хийсэн бүтээгдэхүүн дэлхийд брэнд болох бүрэн боломжтой. За гэтэл манайд боловсруулах үйлдвэр зогсон байдал байгаагаас бол монгол ширээр бүтээгдэхүүн хийж чадахгүй байгаа маа. Цүнх үйлдвэрлэгчдийн хувьд түүхий эдээ 30-40% нь дотоодоос авж байгаа боловч за үлдсэн буюу дийлэнх хэсгийг нь импортын арсыг авч бүтээгдэхүүн үйлдвэрлэлдээ хэрэглэж байгаа маа. Дотоодын арс ширэн цүнх жижиг эдлэлийн за нарийн үйлдвэрлэлийн статистик тоо мэдээлэл манайд төдийлөн байдаггүй байна. За салбар яам мэрэгжлийн холбоод ч энэ чиглэлийн судалгааг төдийлөн хийдэггүй болохоор цүнхний зах зээлийн нийт эрэлт нийлүүлэлтийг тодорхойлох боломж хомс байгаа маа. 2009-2011 оны хооронд за бодийн арсаар хийсэн цүнх болон жижиг эдлэлийн үйлдвэрлэлийн хэмжээг үзэгсэнд харуулж байна. За нийтдээ 15,000 ширхэг цүнх жижиг эдлэл буюу нийтдээ 937.5 сая төгрөгийн бүтээгдэхүүнийг хийсэн болвол за богийн арсаар 42,000 ширхэг буюу 430.1 сая төгрөг бүхий за ширэн цүнх жижиг эдлэлийг дотооддоо үйлдвэрлэсэн байх юм а. Дотоодын цүнх үйлдвэрлэгчдийн бүтээгдэхүүний чанар за загвар сайжирч импортын бүтээгдэхүүндээ өрсөлдөх чадвартай бүтээгдэхүүнийг бид дотооддоо үйлдвэрлэж байгаа боловч за борлуулалтын нэгдсэн сүлжээ байхгүйгээс хэрэглэгчдэд хангалттай хэмжээнд төдийлөн хүрч чадахгүй байна. Өрсөлдөх чадварын үед хэм бол манай бүтээгдэхүүн цэвэр арьс гэдгээр онцлогтой. Тэгээд яг үн өртгийн үед бол яг одоо экспортын цүнхнээс бодвол арай харьцангуй өндөр байдаг. А ягаад гэвэл цэвэр арьсан бүтээгдэхүүнээс. А тэгвэл яг одоо харьцангуй яг цэвэр үнэхээр арьсан цүнхнүүдийн хажууд бол үнэхээр хямдхан гардаг тэр нь болоо. Гэхдээ тэрийгээ хүмүүс бас монголчууд нөгөө ялгаж салах юу багтай байдаг. Гэхдээ манай одоо үндэсний үйлдвэрлэлээ дэмждэг манай өөрийн 10 хэдэн жилийн байнгын хэрэглэгчнэр болоод манай бүтээгдэхүүнээр байнга очиж үйлчлүүлдэг хүмүүс бол тодорхой хүмүүс бол байдаг. Үйлдвэрлэгчтэй үед бүтээгдэхүүнээ борлуулах зах зээл нь бол маш хомс байдаг штеп. Нэг тодорхой нэг үзэглэнгийн үеэр бүтээгдэхүүнээ дэлгэж хэрэглэгчдэд үзүүлэхээс гадна яг тогтмол үндэсний үйлдвэрлэгчд худалдан борлуулах цэг нэгжүүд бол Монгол тун хомс байдаг нас яг дотоод зах зээл бүтээгдэхүүнээ хүргэх тал дээр нилээд хүндрэл үүсгэдэг байх л та. Ер нь дотоод зах зээлч гэлтгүй цаашид бас гадаад зах зээл дээр бүтээгдэхүүнээ гаргахад яг үйлдвэрлэгчийн зүгээс төрөөс ямар дэмжлэг тусалсан хэрэгтэй болдог байна.
Уул нь бол одоо үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж одоо үндэсний үйлдвэрлэлээ одоо Монголд үйлдвэрлэлүүгээ худалдааны төвүүдийг гэхээр нээж хэм бол уул нь үндэсний үйлдвэрлэлээ одоо хүмүүс түгээхэд одоо арай хэлбэр одоо тэгэхэд манайхд одоо вистак дээр нэрийн барын дэлгүүртээ тэндээсээ бол тэрийг гэхдээ манай дэлгүүрийн хүмүүс нөгөө Монголд үйлдвэрсэн бүтээгдэхүүн гэдгээр нь баг мэддэггүй а экспортын бүтээгдэхүүн гэдэг орж ирээд яг бүр бариад үтсэн хүмүүс өө нэрэ Монгол цөхөн штэ гэдэг нь мэддэг. Тэрнээс төмөр замын Монголд үйлдвэрлэх худалдааны төвийг бол хүмүүс аягүй сайн мэддэг. Тэн дээр манай бас нэрийн барын дэлгүүр байдаг. А тэрэн шиг тийм худалдааны төвүүдийг бас нилээдгүй нээж өгөх юм бол одоо монголчууд үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж байгаа бас тэр бол борлуулалтын тал дээр бол аягүй тус нэмэр болно гэж боддог. Цүнх хитвч жижиг эдлийн чиглэлээр Дэлбакс танилэг, Монланс, Хөхтөг, Орчид, Хазар, Вивд, Минаната, Замон Мастер зэрэг 30 гаруй цүнх үйлдвэрлэгч аж ахуй нэгч өөрийн брендийн дор өнөөдөр бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Гэсэн ч хэрэглэгчид эдгээр цүнх үйлдвэрлэгчдийн талаарх ойлголт төдийлөн байхгүй, за ойлголт нь ерөнхийдөө хомсгон байдаг гэж хэлж болох юм а. Монголд үйлдвэрлсэн бүтээгдэхүүний нэгдсэн төв байдаггүйгээс хэрэглэгчид тэр бүр зорж олж чадахгүй, за худалдааны энэ олон төвүүдээс Монголд үйлдвэрлсэн цүнхийг олоход тун хэцүү байдаг. За манайд дотоодод үйлдвэрлсэн бүтээгдэхүүнээр төрөлцсөн ганц газар нь Төмөр замын харьяа Монголд үйлдвэрлэв дэлгүүр юм. За энд бараа бүтээгдэхүүний борлуулалт их байдаг ч орон зайны хувь жижиг учраас үндэсний үйлдвэрлэгчид тэр бүр олж бүтээгдэхүүнээ борлуулах боломж байдаггүй. Харин үндэсний үйлдвэрлэлийг дэмжих нөхөрлөл төслийнхний ажлын хүнд Баянгол дүүрэгт Монголд үйлдвэрлэв нийтдээ төрөлцсөн борлуулалтын газар нэгээр нэмэгдчихэ. Үйлдвэрлэгч нар тийм ээ одоо ингээд жижиг дунд бичил бичлэн дэмжиж байгаа энэ зорилгоо тав ярихад бол манай энэ үйлдвэрлэгч нар бүгд одоо үндсэндээ бүх Улаанбаатар хотын дөрөв дүүргээс хамтран оролцсон. А яг одоогийн байдлаар бол одоо энд бол нэг 27 аж ахуй нэгж 12 өрхийн үйлдвэрлэл жижиг бичил бизнес эрхлэгчд ингээд хамтраад оролцоод нийтдээ үндсэндээ нэг 47 8 аж ахуй нэгж өрхийн үйлдвэрлэгч хамрагдсан байгаа. А энэ нь бол юу гол зорилго нь бид нар юу гэхээр одоо нэгдсэн тийм Монголд үйлдвэрсэн бүтээгдэхүүний төвтэй болох. А дээр нь тэр улсууд маань одоо нэг шат дамжлага гэдэг нь шүү дээ. Одоо нэг тийм дамжлага дамжгаар үрлэл юу борлуулсан бүтээгдэхүүнээ үйлдвэрийн үнээр гар дээрээсээ тийм ээ дамжлагуугаар тэгж борлуулах гэм зорилттой. А ингэснээр бол одоо бид нэр өөрсдийнхөө Монголын үйлдвэрийн нэгдсэн тийм төвтэй болж байгаа учраас нэг хүн гарч ирээд үндэсний бүтээгдэхүүн авахтаа бол нэгээс хоёр бусад одоо аж ахуй нэгжүүдийнхээ ямиг үзэхээр ингээд нэг хүн гараад ирэхдээ 2-3 юм авна гэдэг чинь өшөөд Монголын үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн өшөө дэмжигдээд тэгээд үйлдвэрийн үнээс ямар ч тийм нэг татаас багхгүй гэдэг утгаараа бидний одоо галт зорилго нь юм. Тэгээд бидний одоо бас ямар ч гэсэн үндэсний үйлдвэрлэгчдийн нөхөрлөгсөн баг байгуулсан. А энэ багийн зорилго нь болохоор бидний бүтээд үйлдвэрлэгч бүрийн төлөө гэсэн уриатай. А тэгээд үндсэндээ бол одоо бид нар 2 сар болж байна. Болоод одоо 3 дахь сараадаа ороод байж байна. Ерөнхийдөө бол одоо яг өнөөдөр бол Түм Бала задвар байгаа энэ үйлдвэрлэгч нарыг маань бүтээгдэхүүнийг одоо Улаанбаатар хотод яриад жоохон мэдэж эхэлж байна. Орж ирсэн хүн бол манай монголчууд ийм сайхан юм хийдэг болчих сайхан байна. Сэтгэл өндөр байна те. А тэгээд бид нар одоо хүн болгон одоо их үнэхээр одоо хуучгийн авж гин гадны юм авж гин хэр Монголынхаа ямыг авж хөрөнгө оруулалт хийсэн тийм өсөл ирмэлт их өндөр байгаад нь бид нар их баярлж байна л да. Монголд үйлдвэрсэн нэрийн барааны төрөлцсөн борлуулалтын сүлжээг олноор бий болгох нь за үйлдвэрлэгчдэд хямд түрээсээр бүтээгдэхүүнээ борлуулах боломжийг олгохоос гадна за хэрэглэгчдийн хувьд Монголд үйлдвэрсэн бүтээгдэхүүнийг үйлчлүүлэгчээс өөр шат дамжлаггүйгээр хямд үнээр авах боломжийг бий болгох юм а. Энэ 20-д аж ахуйн нэгжүүдийг нэг дор оруулаад ингэснээрээ бид нар элдв тим одоо янз бүрийн төрөсийн өндөр дарамт байхгүй тийм ээ. Одоо элдв одоо ингээд нэг аж ахуйн нэгжний талбай төрөсөд дор хайж одоо 600-аас 1000 төгрөг төлөөд тэгээд барьцаа өгдөг бол энд бол тийм юм байхгүй. Ямар ч барьцаагүй. Тэгэхээр бид нар Түм Балазагийн захиралтай бас нэг бас л эн чинь нэг үндэсний нэг аж ахуйн нэгж шүү дээ тийм ээ. Энэ хүн одоо Монгол үндэсний үйлдвэрлэгч нараа дэмжиж бид нараас барьцаа хөрөнгө шахаагүй тийм ээ. Таныг дэмжээ гэдэг утгаараа ингээд оруулсан. А энэний үндсэн дээр бол одоо энд гарч байгаа талбайныхаа мөнгөийг ерөөсөө нэг аж ахуй нэгжтэй хуваахаар ерөөсөө метр квадратын 46 сая төгрөг л болж байгаа. А тэгэл ерөөсөө тэрийгэл өөрөөсөө ингээд ороал төлж байгаа. А хин хинд ямар талбай ноогцсон тэрэндээ хідэн хүн орох боломж байна гэдгээрээ хуваарлахад нөгөө бид нар чинь жижиг дунд бичил бизнес тий өрхийн үйлдвэрлэгч гэдэг утгаараа нэг талбайдаа 2-3 тэгэхээр нөгөө талбай төлөх өнгөний хэмжээ бол маш асар багд орж байгаа.
10 жилийн сурагчдаас эхлээд бүх насныхан цүнхний хэрэглээ өдөр тутамд байдаг. За мэдээж худалдан авах чадвараасаа шалтгаалаад өөр өөрийн сонголтыг хийж байгаа маа. Монголд худалдаалагдаж байгаа цүнхний үн ханшийг харах юм бол за дотоодод үйлдвэрлэсэн цэвэр арьсан цүнх хэмжээ хэв загвараасаа шалтгаалаад 45-аас 210 мянган төгрөгөөр худалдаалагдаж байгаа бол за эмэгтэй цүнхний хувь дотоодын цүнх 45-аас 145 мянган төгрөг, за эрэгтэй дотоодын цүнх 65-аас 210 мянган төгрөг, за хэтвчний хувьд 15-аас 45 мянган төгрөгийн үнэтэй байна. Харин бүгд найрамдахтад ард улсаас оруулж ирсэн болон за бусад импортын арьс биш дуурамал хиймэл арьсан цүнх 20-80 мянган төгрөгийн дундаж үнэтэйгээр худалдаалагдаж байна. За харин дэлхийд алдартай Chanel, LV, Gucci зэрэг алдартай брендинг A copy дуурамал цүнхэд манай улсад 300-аас 400 мянган орчим төгрөгөөр худалдаалагдаж байна. Харин брендинг аль биесны нэрийн барааны дэлгүүрт за ориг брендинг цүнхнүүд 1-5 сая төгрөгийн үнэтэйгээр худалдаалагдаж байгаа маа. Хүн бүр сая төгрөгийн цүнх худалдан авч чадахгүйгээс хойш за импортын цүнхнээс үнийн хувьд хол зөрүүтэйч, чанарын хувьд импортын цүнхийг дагуулахгүй үндэсний үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнээ хэрэглээндээ нэвтрүүлэх хэрэгтэй байгаа маа. Тэгэхээр дотоодын цүнх үйлдвэрлэлийн зах зээлд за өөрийн бас нэрийн брендийг бий болгож үйл ажиллагаа явуулж байгаа Vivid компани бас яг борлуулалтын цэг дээр бид та бүхэнд бас мэдээллийг хүргэхээр ирсэн байна. Тэгэхээр Vivid компани захирал за үлэм жаргалаас бид бас дэлгэрэнгүй мэдээллийг авъя. Яг танай компанийн хувьд хэдэн оноос эхэлж үйл ажиллагаа явуулав? Яг өнөөдрийн байдлаар хичнээн нэр төрлийн бүтээгдэхүүн хэрэглэгчтэй санал болгож байгаа? За. А манайх бол яг одоогоор яг нэг жил гарыг болж байна л да. Тэгээд одоо нийтдээ нэг 50 60-аад одоо төрлийн юу бүтээгдэхүүн гараад чи нийтдээ. А одоо бол яг ингээд зуны загваруудаа ингээд харагдсан. А тэгээд ерөнхийдөө одоо бас жоохон ерөнхийдөө нэг зах зээлийн ерөнхий юм нь бас жоохон тиймэрхүү байгаа шүү дээ. Тийм учраас бас цох хэмжээгээр бас жоохон хямд тийм ээ. А тийм учраас нэг 70-аас тэр авахгүй эхэлж байгаа да ерөн цүнхнүүд маань тэгж гарч байгаа. Таны хувьдас яг цүнх үйлдвэрлэлийн зах зээлд энэ онд үйлдвэрлэл эрхлэхийн тулд эхлээд бас Японы улсад яг энэ чиглэлээр ажиллаж байсан гэсэн. Ер нь яг Японд яг цүнх үйлдвэрлэлийн зах зээл хэрэгэд үйлдвэрлэгчид ер нь бүтээгдэхүүнийхээ юун дээр илүү анхаардны? Та яг мэдээч Японоос авчирсан туршлагаа Монголд нэвтрүүлж байгаа. Тэгэхээр яг танай бүтээгдэхүүний бас онцлог нь юу вэ? А тэр тал дээр болохоор Япон болохоор яг ингэдэг юм л да. Яг одоо үндс яг үндс одоо манайх хэрэгтэл Vivid гэхэд яг тухайн Vivid-ийн манай хэрэглэгч нар л яг тухайн манай шин загваруу тэгэл ер нь тэргээл хэрглэж идэг. Тэгээд тухайн тэр нөгөө нэг бүтээгдэхүүн дээр ч гэсэндээ тийм хайрцангу одоо урамшууллын картуудтай. Тэгээд ханаа унах тэгэл ямар нэг манахаас болсон юмуудыг бол дандаа үнгүй янзалдаг. Тэр юм манд яг манай дээр бас яг адилхан явагдаж байгаа. Тэрүүгээр бас даваадалтай байна. Тэгэхээр яг бид бас яг борлуулж байгаа цэг дээр нэрсэн юм чи та бас зарим нэг бүтээгдэхүүнээс танилцуулахгүй энэ оны хувьд бас шин загварууд худалдаанд гарсан гэж байна. Энэ жилийн яг цүнхний яг загварын чиг хандлага ямар байна? Зууны бас коллекцүүдийн үн ханшны хувьд ямар байна? За, манай яг шин гарч байгаа загварууд болохоор идэрэлтэй. Ингээд одоо энэ бас зууны загвар. Ингээд оо багтаамж бас сайтай. Тэгээд одоо бас нэг юмны мань үн бас хэтэрхий айтэр өндөр болчлоо ш. Тийм учраас бас ингээд цохимсны яг нөгөө чанартай яг гол гол нөгөө нэг хүмүүсийн одоо нөгөө элэгддэг хэсгүүдээр арьсаа оруулаад тэгээд хоос мод маш чухал шүү дээ. Тийм учраас энийг бас арьсаар оруулаад ингэж бас бүтээгдэхүүнээ хийж яана л да. Тэгэхээр бас хамаагүй хямд одоо энэ ихтл одоо 45 мянга ихтл одоо ийм зүг байх байхгүй маш хямд гэж гараж байгаа юм. Мэдээж бас яг бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг хүний хувьд хэрэглэгчд магадгүй зүгээр өнгө загварыг хараад гадны хойдлаас нь хараад цүнхээ худалдаа авах хандлага их байдаг шүү дээ. Тэгэхээр яг үзэж байгаа үзэгчдэд зориулаад хэлэхэд ер нь цүнхээ худалдаа авахта худалдаа авахчид яг юу юуг нь илүү чухалчлах хэвээр байна. Ер нь хамгийн гол нь тэр нөгөө нэг одоо манай нөхцөлд бол ер хвчлэл хүмүүс маань цахилгаан гэдэг юм л да. Ерөөсөл цахилгаантай цүнхэл гэдэг. Тэр нь бол мэдээж тэрийг бол батлах таарж байгаа. Тэгээд ирсэн тэр оосор тий. А манай нөхцөл болохоор манай хийж байгаа юм бол оосор моосор бол яг нэг стандарт таг нөгөө бэхжлэгнүүд нь бүгд явагдчихдаг болохоор тийм тасран масна гэсэн ойлголт баг байдаггүй. А тэгээд ямар нэг юм манайхаас болсон л юм хэрвээ бол ирээл манай цэгтэр ирээл үнгүй янзлуулчихна. А тэгээд ихний худалдаа авалтанд авангууд манайх 5% урамшуулын карт ус өгчдөг. А тэгэхэд тэр Vivid-ийн хэрэглэгч маань тууж манай дээр ирээл хийж гин гэсэн үг. А манайх 5% урамшуул, 10% урамшуулыг зарлаа штэ. Тухайн Vivid-ийн маань хэрэглэгч ирээл карта авч ирээл 15 болох ч юм уу, тэг 16-аас мэл 15 гэл ингээл явчдаг. Тэгээд 100-аас дээш төрний бараахаа болохоор манай хот дотор бас үнгүй хөргөж өгч байгаа. Тэр өөрөө бас хүмүүстээ бас ер их баярлдаг штэ, авчил хүргээд өгөхөд.
Тэгэхээр мэдээж үйлчлэгийг бол илүү хэрэглэгчтэй дайртуулсан үйл ажиллагаа явуулж байгаа юм л да. Тэгэхээр дотоодын цүнхийг бас худалдан авахдаа мэдээж хүмүүсийн бол гол нүүнэг зүйл нь бол цэвэр арьсан гэдэг үзүүлэлтийг бас хардаг шүү дээ. Тэгэхээр танай компанийн хувьд бүтээгдэхүүн үйлчлэгтээ түүхий эдээ ер нь хаанаас авч яг дотоодд үйлдвэрлэж байгаа арьсыг үйлдвэрлэлтэ ашиглаж чадж байна. Чадчих. Ер нь 50-50% л байгаа да. А бүр ийм нарийн уу арьс бол яалч одоо солонгостэй тиймэрхүү арьс авахгүй бол болдог. Хүмүүсийн нөгөө сахиалж байгаа тэр цахилж байгаа тэр сүнхний нөгөө юунаас хүмүүс маш шалтгаалдаг байхгүй. Тэгээ 50-50% л байгаа. Хэрэглэгчтэй хувьд ер нь цүнх захиалгатай голцоо ямар үзүүлэлтийг нь илүү чухалчилж байна. Аа тэгээд өөрсдийнхөө яг сонирхч байгаа загварыг бас аваад ирж байгаа болохоор тэр хүмүүс тань бас их амар байдгийн. Тэгээд дээрэс нь тэр загвар дээр нь би өөрийн одоо зөв хэмжээ нь яг байх хэвээр нөгөө шаардлагуудыг бүх юмдын тавиал. Тэгээд загварын нэг жоохон өөрчлөл тэгэл гаргаж байгаа юм л да. Тэгээд дээрэс нь бас нөгөө нэг гадаа одоо ямар нэгэн одоо брэнд мэрэнд гэж сүнх гээл маш хүндэн үнэтэй сүнхүүд аваад тэгээд дээрэс нь зах дээрэс гэсэнтэй хямдхан ч гэсэн сүнх аваад явж лээ л да хүмүүс маань. Гэвч манай яг сүнх ВВД яг энэ логотой сүнх маань авсан хүмүүс маань нэгсэн доо цаана эзэнтэй одоо ямар нэг юм нэвдрүүлдэ 90 янзлуулж хаар тэгээд нэгсэн доо цаана эзэнтэй сүнх гэсэн үг. Одоо гадуурхаг сүнхүүд л одоо ямар нэг нэвдрэл ихэд тухайн хүмүүс маань хин дээр очих үү тийм ээ. А тэрүүгээрээ юу гэхээр манай бүтээгдэхүүний ма чанар өөрөө сайжруулж явдаг байхгүй. Одоо нэгсэн доо шалгалтанд орж яана л гэсэн үг л дээ. Би нэг конопыг 2 цохихсэн бол нөгөө хэрэглэгч маань авч явж байгаа л эвдрээ тавдруу би 3 4 цохиол гэсэн. Тэрүүгээрээ хийн дээл юм гэсэн. Үйлдвэрлэлтээ бол аль болох чанарыг бол тухай бүрт нь хийхгүй бол эргээд бас ямар нэгэн эвдрэл хорогдол гарч ирвэл өөртөө яг хариуцлагыг хүлээдэг байхаар илүү бас хариуцлагыг нэмэгцсэн үйл явдал ахалта. Яг жил гаруй хугацаанд үйл ажиллагаа явуулж байхад хүндрэлтэй тал юу вэ? Ер нь бас нэг үе бодвол яг одоо хороолт те Монгол үйлдвэрлэл бас нэрийн барааны дэлгүүр бий болсон байна. Цаашид ер нь яг цүнхний зах зээлд импортын бүтээгдэхүүнийг дотоодын үйлдвэрлэгчид хангахад ер нь ямар төрлийн тусламж нэмжлэх хэрэгтэй? А ер нь бол эхэндээ бол энэ Монгол үйлдвэрлэл гэсэн юм маань ер нь айгүй юм юу гэсэн бохгүй хүмүүс бол варгалж хараал өнгөрдөг. Одоо бол яагаад гэвэл аливаа нөгөө гэр орон ч гэсэн өөр өөрийг л болгож идэж тэгэхээр улс орон ч гэсэн бас өөрсдийг л болох хэрэгтэй л дээ. Тийм учраас хүн болгон ус энэ байдлыг нэлээд жоохон ойлгож байгаа бохгүй одоо бол тийм учраас бас өөрийн Монголоо гэсэн тийм сэтгэл зүйн эх орно гэсэн юм бол одоо бол хамаг сууж ирж байгаа шиг байна. Тийм учраас аль болох жоохон Монголынхаа юмуудыг авдаг болж ирж байгаа шиг л шүү дээ хүмүүс маань. Гайлийн ерөнхий газраас эмхтгэсэн гадаад худалдааны барааны статистик мэдээллээр харахад за цүнхний импорт тэр дундаа аяны цүнх савны хувьд 2012 оны хувьд нийтдээ 53037 цүнх буюу 59.6 ам долларын цүнхийг манай улс импортлсан байна. Харин өнгөрсөн оны хувьд импортын хэмжээ өсөж 138672 шиг буюу 137.7 долларын аяны цүнхийг бид импортлан авсан байна. За харин экспортын хувьд манайд цүнхэн дээр 0 гэсэн тоо үзүүлэлтийг харуулж байгаа юм. Тиймээс цаашид үйлдвэрлэгч зөвхөн арьсан гэдэг ганц үгээр бүтээгдэхүүнээ тодтогдох биш. За бүх талаар нь дэлхийн хэмжээнд бүтээгдэхүүний чанар стандартыг хангаж үйлдвэрлэлээ явуулах нь энэ салбарт тулгарч байгаа бас нэг асуудал юм а. Нэг үе бодвол хэрэглэгчид үндэсний буюу дотоодд үйлдвэрсэн бүтээгдэхүүнээ худалдан авах нь нэмэгдэж байгааг үйлдвэрлэгчид онцолж байна. Хэрэглэгчдийн дунд хийсэн судалгаагаар за цүнх худалдан авахтаа тухайн хэрэглэгч загвараас гадна хамгийн эхлээд бүтээгдэхүүнийхээ ойдлыг хардаг байна. Цүнхний доод тал болон доторхлын ойдл хэрэглэгчдийн хувьд чухлаар үнэлэгддэг. За мөн хэрэглэгчдийн хувьд тухайн цүнхний материал чухалд тооцогддог байна. Мөн бүтээгдэхүүнийг худалдан авахтаа тухайн үйлдвэрлэгчийн хаяг шошиг, сав баглаа бодлогч чухалчлан үздэг байна. За сайн чанарын цүнхүүд сайтар хамгаалагдсан. За сав дотор нь орох цаастайгаа байх ба за цүнх хийх ууттайгаа гээд бүх зүйл нь хамт ирдэг гээд алдартай брэндүүдийн төршлөгч манай цүнх үйлдвэрлэгчид нэвтрүүлэхэн зүйтэй юм а. Мэдээж бүтээгдэхүүнээ олонд хүргэхийн тулд өөрийн нэрийн бүтээгдэхүүний нэр логотой болж түүнийгээ бүтээгдэхүүндээ тавих нь удаан хугацаанд оршин тогтнох үйл ажиллагаа үйлдвэрлэлээ өргөжүүлэхэд томоохон түлхэц болох юм а. Францын алдарт Дэлсэ брэнд дэлхийн цүнхний зах зээлд хоёрт ордог байна. За жилдээ 3 сая буюу 1 минутанд 6 шиг цүнх чимдамыг энд компанид борлуулдаг байна. Энэ цүнхний брэнд гэхэд 5-110 оронд үйл ажиллагаагаа явуулдаг байна. За борлуулалтын 75% гадаад зах зээлдэр борлуулдаг гэсэн статистик мэдээлэл байгаа юм аа. Хүн ам багта манай улсын хувьд дотоодын үйлдвэрлэгчид зөвхөн өөрийн улсыг хэрэглэгчийг цүнхээр хангах биш, цаашлаад дэлхийн зах зээлд бүтээгдэхүүнээ нийлүүлэх боломж энэ салбарт өргөн байна. Учир нь цүнхний хэрэглээ буурахгүй
жилээс жилд өсөлттэй байх бүтээгдэхүүнээр нэрлэгдэж байгаа юм. За дэлхийн алдартай цөөнхний брэндүүдийн хувьд худалдан авалтын дараах үйлчилгээг хэрэглэгчдэд санал болгодог нь байнгын өсөлттэй байх бас нэгэн хэлбэр юм. Үндэсний үйлдвэрлэгчид энэ төрлийн үйлчилгээг хэрэглэгчдэд санал болгоод ихэлсэн байна. За энэ удаагийнхаа нэвтрүүлгээр үзэгч танд цөөнхний зах зээлийн талаарх мэдээллийг хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч танд баярлалаа. Та бүхэн амралтынхаа өдрийг аятуутай сайхан өнгөрүүлээрэй.